Нэр дэвшигчээс танилцуулж байгаа нэр дэвшигчээс ганцхан асуулт асуух гэсэн юм. За хэд хоног энэ үндсүүл ер нь мартсан байж байгаа дандаа нүүрс ярьсаар байж байгаа. Цэс гэдэг байгууллага ер нь байдаг ч юм уу гүйч юм уу шухуу болж байгаад эргээд үндсүү хуулиа харцгааж байна. Цэц ер нь ямар байгууллага ингэж харцгааж ах шиг байна. Тэгээ энэ үеэр нэг л зүйлийг ажиглалаа. Ялангуяа одоо хууль зүйн сайд бол хууль зүйн салбарын бодлого тэр дотор энэ хууль зүйн салбарын боловсон хүчний асуудлыг хариуцж явах ёстой. Энэ манай энэ хуульчдын энэ мэргэжлийн чадвар энэ ч ер нь ямар байдалд орсон юм бэ? Энэ үндсэн хуулийн цэцгийн их судлаар хэлсэн асуудал эцсих байдаг гэдэг чинь шинэ зүйл биш шүү дээ. Дахиад хэлцэнэ одоо ярина л гэцгэх юм харахаар л нэг хуульч нөгөө хэдэн овоо хууль бичдэг ярьдаг хүмүүсээ үеийн өнгөрсөнгээ хөөгөө явуулсан. Тэгээ одоо хаана байдг нь мэддэхгүй, ямар хичээл ордог нь мэддэхгүй. Нэг ийм хуулийн сургууль төгссөн нөхдүүд ингээд орж ирээд бүр самарч шít. Хууль зүйн сайд нэр дэвшигчээ. Тэгээ та одоо энийг одоо цэгцлэх үү? Энэ шалгуурыг өөрчлөх үү? Энэ дээр үед хуулийн сургуульд үндсэн хуулийн эрх зүй гэдэг хичээл ордог гэсэн нь одоо болцсон юм уу? Аливаа маргаантай асуудал гаргахлаар ялангуяа үндсэн хууль тэр хуулинд өөрчлөлт оруулсан тэр хуулийг хэлж явах үед хууль баталсан хүмүүс ямар сэтгэл юу бодож энэ өөрчлөлтийг хийсэн бэ, тэр хуулийг баталсан бэ гэдгийг бол энэ тухайн үед одоо хэлж явах үеийн тэмдэглэлүүдийг харж үздэг. Хэд хоног энэ 19 оны үндсэн хуулид өөрчлөлт оруулах үеийн хуралдааны тэмдэглэлийг уншиж үзлээ. Ямар ч асуудалгүй энэ өнөөдрийн энэ болох энэ хуулийн залилан яваад байгаа учраас энийг хаасан ийм л өөрчлөлт хийсэн байл шүү дээ. Тэг би нэр дэвшигчээс асуух гэсэн юм. Ялангуяа энэ хуулийн сургуулиудыг аттестачлах, энэ боловсон хүчнийхээ мэдлэг чадварыг сайжруулах чиглэлээр шалгах, шаардлагын өндөрсгөх ийм ямар зүйл бодож байна. Одоо энэ гүйцэтгэх байгууллагууд дээр ч гэсэн хуулийн сургууль төгссөн хүмүүс ангиараа очиж. За нэмж 1 минут өгье. Хонгил үүсгээд байдаг, нийлээд хоорондоо хэрэг янз бүрийн яриад байдаг ийм юу их сонсогдоод байгаа. Тэгээ энэ чиглэлээр одоо арга хэмжээ авах хэрэгтэй байна. Энэ талаар ямар бодолтой байна гэж асуумаар нэгдүгээр. За хоёрт нь бол ерөнхий сайдаас асууя. За энэ болж өнгөрч байгаа юм бол нэг намын даргын асуудал биш, нэг намын асуудал биш ээ гэж гэдэгтээ бас санал нэгдэж байх шиг байна. Энэ бол цэвэр ялангуяа уулуурхайн бизнест төр оролцож байгаас болж байна. Одоо тэгээд энэ төр давж чулгай хийхэд бол стратегийн орд гэдэг нэр өгчөөд ингээд авдаг болсон. Ерөнхий сайд бол сая хэлж байгаа нээлттэй болгоё гэд. Эхний алхмууд хийх гэж байгаа цаансараар энэ 5-7-ыг нээлттэй болгоно гэж байна. Цааш. За эхлээд Батбаамарын энх хоёр гишүүн хариулъя. За Эрдэнэ гишүүн их чухал асуудал хөндөж байгаа маа. Хууль зүйн одоо салбарын боловсон хүчин түүний сургалтын тогтолцоог боловсронгуй болохгүйгээр бид 1000 сайхан хууль гаргая гэж чадахгүй. Түүнийг хэрэгжүүлэх нь хүн л байгаа юм. За энэ хуульчийн эрх зүйн байдлын тухай хуулийн төсөл Нямбатар сайдын үед өргөн баригдаад миний бие улсын их хурал дээр ажлын хэсэг нь ахалж ирсэн. За энэ яагаад өнгөрсөн парламентын үед батлагдаагүй вэ гэхээр яг таны ярьсан энэ асуудал тэр хуульд ерөөсөө орхигдсон байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл тэр
хуульч эрх зүйчийг бэлтгэдэг тогтолцоо, сургалтын агуулга, хөтөлбөр тэр одоо асуудлыг энэ хуулиар тодорхой болгохгүй зөвхөн нэг хуульчдын холбооны хэн дарга зэрэг байх тухай хууль ороод ирсэн байхгүй. Тэгэхээр энэ хуульчдын холбоо гэдэг байгууллагын асуудлыг бид ярих гаагүй. Бид ерөөсөө энэ эрх зүйчтэй яаж бэлтгэх үү гэдэг асуудлыг ярихгүй бол одоо манай Баярбаатар шиг ийм нөхдүүд улс орныг хаашин чиглүүлж магадгүй болчиход шүү дээ. Одоо бол манай Баярбаатарын нүүрсчдийн хяналтын хороол үндсэн хуулийн цэцэг хянчих гэдэг шүү дээ. Тийм яриад шүү дээ. Тэгэхээр Монгол улсын үндсэн хуулийн цэцэн эцсийн шийдвэрийг одоо хэн богоож хянахгүй гэдэг үндсэн хууль дээр хараар бичсэн ийм асуудлыг яг ийм галзуу солиотой хүмүүст ийм гарт өгвөл юу болох вэ? Тийм учраас тантай бол би санал нэг байна. Бид нэр мөнх сайхан доктор шиг тэр үндслэл тэр шийдвэрийг бүр үгүйсхий гэдэж үгүйсгэж чадхааргүйгээр үндслэл тооцоо логик судалгаанд суурилж одоо гаргадаг ийм эрх зүйчтэй болмоор. Монгол улсын дээд шүүхийн шүүгч бичсэн байлээ. Эрх зүйн шинжилгээ ухаанд шүүхийнхаа шийдвэрийг гаргахад баримталдаг 7 арга зүй байна гэж. Арга зүй. Шинжилгээ ухааны 7 арга зүй гэдэг. Саяны үндсэн хуулийн цэцэн эцсийн шийдвэрт энэ 7 арга зүйг долуулан нь ашигласан байна. Энэ 7 арга зүйгээр үр дүн гарахад бүгдээрээ Монгол улсын үндсэн хууль зөрчсөн гэдэг тэр үр дүн нэг хариулцтай байна гэдэг ийм одоо зүйлийг шинжилгээ ухааны хүн бичсэн байл. Тэг бид ийм одоо эрдэмтэд судлаачтай ямар үндсэн дээр харин одоо цэцэд гишүүн болгосон байсан бэ гэж би бас бодож ирсэн. Энийний үр дүн юу байсан гэхээр шүүхийн тухай хууль байсан. Шүүхийн тухай хуулиар бид улсын дээд шүүх үндсэн хуулийн цэцэд гишүүнд нэр дэвшүүлэхдээ 25 гишүүн нь нууц санал хураалтаар шийднэгээ хийцэн чинь Монгол улсын 45 хуульч тэнд очиж бүдэрч унсан. 45 хуульч шүү. Босхыг даваагүй нууц санал хураалтын босхыг. Тэндээс ерөөсө гарцаагүй хүлээн зөвшөөрөгдсөн онол практикийн арга зүйтэй нэр цэвэр ийм эрдэмтэн хүмүүс л дээд шүүхийн босхыг давсан байхгүй юу? Нууц санал харуултын босхыг. Тэгэхээр үнэхээр шалгагдсан ийм одоо манай салбарын тэргүүлэх одоо эрдэмтэд очисан байна гэдгийг одоо бас Монголын зай юм да гэж бодцсуулаа. За. Нэлээ одоо чухал асуулт асуусан учраас Зандан Шатар даргад ерөнхий сайдад 2 минутаар хариулах гэж байна. За, Орчин Эрдэнэбүрэн гишүүний асуултанд хариулъя, маш чухал асуулт асуулаа. Гэхдээ нүүрсний хулгайтай тэмцэхгүй бол улс орон сүржих гээд байна. Тийм учраас нүүрсний хулгайтай их тэмцэл бол нам хамааралгүй ийм хамтарсан тэмцэл парламент суултаа намын хамтын ажиллагааны үр дүн байх ёстой гэж бодож байна. Ийм ч учраас би одоо энэ талаар санаачлагтай ажиллаж байгаа түрүүний хэлсэн Гамбат гишүүндээ, Батсуур гишүүндээ, Батчим гишүүндээ, Эрдэнэбүрэн гишүүн, за манай Гамбат гишүүн байна, Төвшин гишүүн байна, Сэддэрж гишүүн байна гэдэг Шижир гишүүн байна. Одоо ингээд энэ нүүрсний хулгайтай их тэмцэлд бас санал бодлороо нэгдэж дэмжиж байгаа чин сэтгэлийн талархал илэрхийлье. Яагаад гэвэл энэ бол улс орныхоо төлөө хийж байгаа ийм тэмцэл энхийн цаг чигсийн улс орныг сүрүүлж байгаа энэ нүүрсний авилах хулгайтай, баялгийн хулгайтай тэмцэхгүйгээр бид яг энэ салаа замын уулзвар дээр болцсон эрх зүй төрийг үүсгэж байна. Зүгээр тоолгон комиссийн журмаар үндсэн хуулийн үзэл санааг үүсгэдэг ийм баг хурлын үр дүн бид хүлээн зөвшөөрөхгүй тэр албан тушаалтаа биш. Эрх зүй төрийг үүсгэж байгаа учраас. Энэ парламентын засаглалаа үүсгэж байна. Үндсэн хуулиа үүсгэж байгаа. Энэ зарчимгүй одоо энэ нүүрсний хулгайг хамгаалахын төлөө тэмцээд байгаа юм шиг улаарсан тэмцлийн төлөө бол бид нам хамаарлахгүй нэгдэж тэмцэх ёстой. Энэ талаар бол санал нэг байна. Үүний тулд бид жишээлбэл Эрдэнэс 5 толгойг
цагаан сараар бид ард түмэндээ нээлттэй компани болгож энийг яагаад нээлттэй болохгүй гэхэд энэ хулгайн систем одоо бүлэг систем зохиоцсон юм шиг ийм худалдаа авах ажиллагаа нүүрсний хулгайн олон хэлбэр байгаа учраас ерөнхий сайдаар томилогдсныхаа дараа онцгой дэглэм тогтоож хулгай олон хэлбэрийг илчилж компани өөр шиг орлогыг нэмэгдүүлэх нөхцөлийг бүрдүүлсэн. Одоо сонгон шалгуулалтаар удирдлагын банкнд томилоод 50 дахь шаардлага нэг зааг үцэж шаардъя. энэ нүүрсний хулгай асуудлыг энэ төр хууль хяналтын байгууллагын хамтарсан шалгалтаар бүрэн илрүүлэх, хариуцлага тооцох, эл тод байдлыг хангах замаар энэ компани маань ард түмний компани болж ард түмэнд өгөөж өгдөг. Авилгачид биш ард түмэнд өгөөж хүртээдэг энэ систем бүрдүүлэхийн төлөө хамтарч ажиллахыг уриалж байгаа манай дэд дарга бүрдэрч гүшүүн маань ч гэсэн энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энэ санаачлалыг оруулахад үндсэн хуулийн 6-гийн 2 дуруулахад энийг одоо дэмжиж ажилласан үний хүрээнд үндэсний баялагын сангийг жинхэнэ утгаар хэрэгжүүлэх одоо бодит суурь нь энэ Эрдэнэс 5 толгой. Ийм учраас энэ чиглэлд одоо та бүхнийг хамтрааж нээж хэлж байна. Тийм учраас төр биш энэ төрийн өмчт компаниудаа нээлттэй болгох, олон нийтийн хяналтанд оруулах, албан тушаалтны хяналтнаас илүү ард түмний хяналтанд оруулсан нээлттэй хувьцаат компани орчин үеийн хэлбэр шилжүүлэх замаар олон түмний хяналтыг бий болгох замаар хэрэгжүүлэх